Нүгэлээс араас инх хүслэн хоёр арын довтолгооныг хамгааллаа. Мики саруул гэрлийн довтолгоо, саруул гэрлээр Майланы бүр тааж байна. Хоёр Америк тоглогч хаалтаар оног хоёр дээрээс хэд хэд довтоллоо. Довтолохгүй байна. Майланы бүр хоёр дөрвөн дээр хуралт явлаа. Майланы бүр туураад оног авлаа. Байгаа. Хоёр дөрвөн дээр хуралт яваад Майланы бүр төгсгөл хийлээ. Хуураад Башароны үед 93 онд төрсэн метр 88 тоглогч шүү. Хашихны холбогчтой бараг эндээ зөвхөн өндөртэй гол ягч ирсэн байна. Намингийн довтолгоо Норжимагийн хаалтнаас гарсан. Наран Азербайджаны лигийн мөнгөтэй юм байна. Өнгөрсөн улиралд Азербайджаны цомын тэмцээнд бас мөнгө медаль авсан байна. Шизуку Хикара гэсэн гурван тоглогч л байна уу гэж бодоод байна. Зайтай холболтон дээр Анужингийн довтолгоо хонгорцод холбоодогсон инх хөлсөн довтолгоонд явна. Норжимагийн хаалт. Норжима К4-ийн довтолгоон дээр хаалт шилжээд эцээд зайтай тавигдсан. Сайн авах юм аа. Анужингийн довтолгоогоо авлаа. За, энэ дээр нэг завсарлага байх болов да. Дараагийн давлаг номын хүлээгээд авсан. Инх хөлсөнгийн довтолгоо. Микигийн хаалтнаа гартаа орсон, хамгаалсан Микигийн довтолгоо. Мики Оскагийн довтолгооныг хамгаалаа Майланы бүрд. Инх хөлсөнгийн довтолгоо. Ард унгаахгүй нэ. Голд нь хорлаа. Гангачрын хонгорцол хуураад оноогоо өдлөглөө. Хонгорцолын довтолгоо. Хаалтыг гартаа дуталсан ард Анужингийн хамгаалалт амжилттай. Хоёр хаалтаар сулруулж оруулсан. Орчиж ороод ирсэн бөмбөг дээр Норжимагийн хууралт дахиад орсон байна. Ороод ирсэн бөмбөг дээр саруул гэрэл. Номингийн давлалт тавын болрооч тун сайн давлаа. Анужингийн довтолгоо. Номингийн хамгаалалт оновчтой болсон. Нандин Эрдэнэ талтай. Согзол дэржийн Нандин Эрдэнэ талбай руугаа татаад оруулаад ирдэг. Тоглолт Номингийн довтолгоо хуурсан. За, осол бухлаг шигдэл болдоо тоглолт хэрцлээ те. За. Мики Осакагийн довтолгоо 16 14 болж оноо өөрчлөгдсөн. Инх хөлсөнгийн довтолгоо хаалтны гартаа бөмбөгийг буцааж олсонгүй. Анужингийн довтолгоо Майлины бүр таагаар байгаа авлаа. За, тэгээд За, инх хөлсөн ардаа холбосон хонгор довтолгоо Микигийн хамгаалалт оновчтой болсон. Саруул гэрдээ довтолгоо явна. Хаалтны гадаар довтлоо төгсгөлийг хийж байна.